За, сайн байна уу? Сайн байна уу? За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За, сайн байна. Ямар мэргэжилтэй билээ? Жүжигчдийн мэргэжлээр төгссөн байгаа. Англи хэлний багш. Бичээч мэргэжилтэй байгаа. Аа, би болохоор жүжигчин мэргэжилтэй. Сэтгүүлч, орчуулагч. Өөрийнхөө нэг авьяасыг үзүүлчихдэг. Аа, тий, надад нууц авьяас байгаа. Аа, нууц биш бол хэлээч. Нууц авьяас чинь нууц шүү дээ. Энэ юу юм бэ? Энэ нөгөө нэг юу гутас. Энийг ингээ зангидаж байгаад би одоо энэ зүйлд одоо зүйлт хаях гээд байгаа байхгүй юу танд? Чиний хобби чинь юу вэ? Кино үзэх. За, ер нь бол би ингээд амьдралынхаа туршны 22 жилийн хугацаанд 57,391 ном уншсан. За, тэгээд бас энэнээсээ гадуур болохоор би өөрөө хувиараа 5 кино зохиол, 4 жүжиг бичсэн. Тэгээ хувьдаа бас блог хөтэлдэг байгаа. Ямар жимсэнд дуртай? Ямар жимсэнд? Алим. Ах нөгөө манайх хэрэг. Би бас урд нь нөгөө хөдөө зун гайд хийж байсан шүү дээ. Гайд хийж байсан. Алим, movie, гайд. Зөв. Их сонирхолтой санагдаж шүү. За, манай тавтай морил алимаас movie guide. Чамайг юу вэ? Би жүжигчнээр авлаа. За, баярлалаа. Хичээнэ. Амжилт хүсье. Авчлаа. За, баярлалаа. Ор ор. Тий, манай компани тавтай морил. За, баярлалаа. За, манай компани тавтай морил. Аа, за, баярлалаа. баярлалаа. За, ажилдаа оръё доо. Аа, энэ ажлын байрнууд нэрээ дутуу байгаа шүү дээ. 2D артист, компьютер графикч, видео эдитер, сошиал менежер, борлуулалтын менежер. Энэ бичлэгийг үзэж байгаа та бүхэнд манай компани эдгээр ажлын байрнууд нээлттэй гэдгийг дуулгамаар байна. Таныг үүнхээр гайхалтай солиотой галзуу залуус хүлээж байна. Туг найдвар тавтай морил.